Өглөнөөмийн төргийн үзэгчтээ та бүхэндээ шин дугаараа хүрэхэд бэлэн болсон байна. Монголын өглөө нөтрүүлэг энэ удаагийн дугаартаа за мөн олзомгтой аа Монгол их хоорондоо ирсэн тамирчдыг, багс, тасгалжуулагчдыг урьсан байгаа. Бүгд найрмтх хятад арт усад цохион байгуулагдсан. За Rob Challenge World 2023 энхүү тэмцээнд оролцсон багш, за мөн оролцогч, тасгалжуулагч нарыг та бүхэндээ урьхад та тавина. За өглөө нөөм төргөө. Я. За тэмцээний одоо талар сонир сайхан хаваалцгийг утаж байна. За танаас эхэлх үү? За. За сайн бацгаа. За би Монгол өнгө сургалээ. А багш тэгээд Rofting Club ээ өдрөдөө тэмцээнд оролцсон байгаа. За тэгээд энэ тэмцээнд ер нь маш өргөн дэлгэр боллоо. Манай хөөгтүүд маш их амжилт амжилтаар оролцож бид нэр ирсэн байна. Хм хм. За робот челленж ворлд гэдэг энэ тэмцээний ач холбогдол ер нь онцлогийн талаар одоо танаас асуувал аа энэ ковидын дараа 3 жил завсарласны эцэст одоо энэ робот челленж ворлд 2023 тэмцэн боллоо. Ингээд ер нь олон улсад роботоор бас цангасан байна. Аа бид ч гэсэн энэ тэмцээнд ороход баггүй бэлтгэж байж орсон. Тэгэдэг энэ хөөгтүүд маш хамжилтаар оролцож ирлээ. Маш олон одоо 24 орны тийм э 3000 гаруй оролцогч оролцсон гэж байна. Тэгэхэр ч одоо энэ бол нэлийн ширүүн одоо тэмцээнь болсно гэдэг нь бол шууд энэ оролцогч тас харагдаж байх л та. Тий. Аа тэмцээнд одоо junior, senior, uh, adult гэдэг төрлүүдэрэг насны ангиллаар тэмцсэн болсон 3000 гаруй хүүхдүүд оролцсон хүүхдүүд бол маш бэлтгэл сайтай байсан. Аа манай хүүхдүүд ч гэсэн өнгөрсөн жилээс жилийн одоо цовдол тэмцээнуудын тэмцээнуудээс маш бэлтгэлтэй байсан. Тэгээ бас 100 ерөөс амраагүй аа зөөл. Бэлдсэн. Аа. Тэ энэ хүүхдүүд За тав нь одоо Монголын робот боловсруулалтын ниймийн тэргүүлэгч одоо байгаа шүү дээ тийм ээ. За ер нь одоо энэ нийгэмлэг маань бас ямар одоо нийгэмлэг юм талаар одоо манай үзэгчдэд товч ойлгуулт өгвөл. За манай нийгэмлэг анх 11 оноос үйл ажиллагаа хийж эхэлсэн. Ер нь болвол Монгол хөөхтүүд ирээдүйд бүтээг сэтгэлгээтэй маш сайн инженерүүд төрж гарахт энэ робот бол маш чухал үүрэгтэй гэдгийг бид ол царч. Тэгэд энийгээр домжуулаад хөвхдүүдийг хөгжүүлэх а ажлыг байнга зөвөн байгуулж ирсэн. Ийм нэг юм л байна. За аргагүй л дээ. Ер нь бол тухайн улс хөгжчихөд бол одоо инженеричл гэж ярддаг. Ер нь тэх ил бол энэ нь одоо боловсан хүчийг багас нь бэлтэн гэдэг бол нэлийн одоо бас аж ахуй багталтаа санагдчихвэ налтай. Тэ. Энэ бол зайлшгүй зүйл. Ер нь хөвхдийн хөгжил чинь наснасандаа байдаг. Манай робокон гэт тэмцэн оюутнуудын дунд цогцогддог тэмцэн байдаг. Гэвч Ерөнхий боловсролын сургуульд роботын талар ямарч одоо тэмцээн уралдаан хөгжүүлэх гэмглэв юу байгаагүй. Тэгээд 10 11 хоноос бид нэгмлэг болоод энэ одоо LEGO гэдэг роботор анх хөгжүүлж ихсэн. Энэ маань цаашаа LEGO-н зэн нас байгаа. Тэдээс тэдэн нас одоо 10 дугаар анги хүртэл LEGO-оор явсан бол 11 12 доо илүү энэ метал бодитой та оөрсдөө бүр угсарч програмын хүртэл өөстө бичдэг ийм төрлөр үн гэж хөгжиж орж байгаа. Энэ цаашдаа оюутан болоод робокон болон түүнтэй төстэй одоо төрлүүдэд хүч, сорих, өөрийгөө хөгжүүлэх ирээдүйд сайн инженер болохт нь маш их хөтлөхц болж өгдөг. Аа за за. За шиноод багш тасгалжуулагчаас асуу. Яг нь хүүхдүүдэд сонгон авдггүй. Энэ хүүхдүүд бас ямар шалгуур бас тавьдаг юм болоо. Аа. За. Манай сургуулийн үг гэх юм бол л а хүүхдт болгон бол энэ одоо энэ роктиг хөгжүүлэх юм бол маш сонирхолтой байдаг. За тэгээд миний хувьд болохоор багаа болвол ер нь ихний ээлжинд а би өөрөө хичээлийн заадаг болохоор хичээлээс شوц сонгоод авсан байх хөдөөтэй. Аа за за. Тэр чи одоо бас нөгөө танд бол харагдчих байгаа шүү дээ тийм үүрээ та чимс мөнгөн медаль авчихсан хүүхдтэй шүү дээ. Тэгвэл чи одоо ямар төрөл вөлөө? Аа за Тийе мөнгөн медалийн тухай ярихэд энэ нь болохоор рофт сумо автомат гэдэг төрөлдө энэ мөнгөн медэл авсан бага. Аа за. Тийм. Тэгэ ер нь яг цаад төрөл нь бол Япон улсаас гаралтай. Ааха. Сумо гэж чадаж дүүл тэгж удагдчихжээ шүү дээ 13 оноос хойш яг энэ төрлөөр ер нь л хичээлж сонирхож явсан. Ааха. Тийм. Тэгээд яг энэ төрлөө хөгжүүлж явсан хийж байгаа ровторооч яг энэ рофт челленж 2023-од Бээжинд болсон тэмцэед баасын төрлөөрөө ороод мөнгөн медаль авсан. За одоо төрөл гэж ярьж байгаа шүү дээ тийм үү? Манайхын чинь бол төрөл төрлөөс бол алт цомогтой 2 алттай, 2 хүрл, 2 мөнгөтэй иймг хүрээд ирсэн гэдэг. Эхний нь бол үнэх байгаш шүү дээ тийм үү? За тэгвэл тэр төрлүүд нь чухам ямар ямар даалгаврыг гүйцэтгэдэг юм бол тэр нь бас нэг арай сонирхолтой байгаа юм да тийм үү? За энэ өөрөө яг рофт челленж гэдэг бүр нөлхийг хамрсан. Маш том юм байна. Тэгээд 3000 гаруй оролцогчтой. Тэгээд а ер нь бол 12 багц медалийн төлөө тэгээ багцсан доороо бол зөндөө олон төрлөөдтэй аа тий. Яг манай сургуулийн хөвдх юм бол аа 8 төрөлтөнд оролцохоор багууда бүртүүлээд ааа тий. Тэгээ 13 баг явасан бага. Зарим дүнсийг давхардаж байгаа гэсэн. аааа тий. Тэгээ тэндээс бол аа яг маань сургуулийн хөвдх юм бол аа нэг алт, аа нэг мөнгө, нэг хүрлээ. Цаг ирсэн бага. За тэгээ Монголын өөр одоо нөр та шүтисттэй инженериүүдиний нীলсэн бас нэг бүрэлдэхүүн яваа. Тэр нь 23 хүний бүрэлдэхүүнтэй. Аа тэндээс болвол 1 альт, 1 мөнгө, 1 хүрлээ. нэг даалтаар ирсэн. Аа тэгээд тэр медаль нь өнөлөхөө буюу одоо юу нэг рофт сума мега гэдээ одоо 3 кг-аар рофт байдаг. Тэрний RC төрлийн буюу гар удирдлага төрөлд тэр гурван медалийг манай инженериүүд ойытнууд маань авч чадсан. Ерөн үнэлгүй амжилт гаргасан байх гэдэг. А одоо над санерглалтаас харагдлаа. Одоо энэ дээр бол яг манаа медаль байранд оролцсон түүч ус хоёр роф байх шивэжтэй тий. Тэгэхээр ер нь энэ рофтыг бас шалгадгийм бол одоо манаах энэ одоо ингл спортод яг нөгөө допфинг ба нөгөө одоо тий гэж шалгаддаг штеп. Тэр энэ адилга энэ дээр адилга яг програм зүй өөрчлөл байна уу. Ине тэрэг ер нь шалгалт ер нь хэрэгтэй юм бол. Оо бага. Энд чинь нөгөө нөгөө олон ус даяараа стандартас гаргасан. Стандартас гаргасан 4 м дага тоглол. Жишээ нь ингийн дүрмүүд нь хэд л нөгөө яг баян хинжээгийн цаацсан байна. Тэ? Бустыга гимтэхгүй байх хэвчээ ч юм уу, тэ? Тэгээд одоо шинэ биднэрийн рагби төрөлдөх юм бол бөмбгийг одоо тэ заавч уу, барихгүй явах хэвчээ ч юм уу, тэ? Аа, тиймээс тодорхой тодорхой заацсан дүрмүүд байгаа. Тэг их тэр дүрмийн дагуу бид нэг ровтудаа бэлтээд, тэ тэр дүрмийнхэн дагуу ухраад ер нь бол оролцсон гэх юм. Манай оролцөгч хөөтүүд манай удас ямар ямар энэ тэмцээнь оройлтойс оролцсон юм баалаа. Аа, одоо сар болгоон болт нэг тэнцээ тэр нь даалгаалдаг. Тэгээд интернетэд нэг болсон тэнцээд бос оролцсон. Аа, туршлага ус нэлээ хөрөлдсөн байна шүү дээ, тийм ээ. Хм. Өөрөгөө хэлцүүлж. Аа, намайг анаужин гэдэг. Би аа, нөгөө яг robotic club-ийн яг дахин нэгтэн анх дийдын хүмүүсийнхаа нэгэн. Аа, за. Тэгээд аа, би би бол нөгөө Америк бүмгийн төрөлд нь оролцдог. Америк бүмгийн. Шун сонсгодлик ширүү сонсогдож шүү дээ. Ер нь тэгээд тентэн бас ямар ямар үйлдэл хийж, тэр ялагч болдго юм байна. Аа, тэр одоо Тонс хасан бүмгийн ингээд нөгөө эсрэг багийнхаа гоол орулчих ийж ёолно. Ялтан. Тэгэд заавал өөрийнхөө опт бүмгэндөө хүрээд 3 секунд болчих ийж ялтак байхгүй юу? Ялдаг аа. Гэхдээ тусгаад. Дөрөн байх нь бащ тэ тий. Ахаа. Тэгэхээр ч хас хар ер нь тэнд бол яг өөрөөр тоглож байгаа юм шиг болохгүй юу? Ер нь бас процесс болдук бай. Аа ингээд бид нэрд удирдлагатай байхгүй юу? Тэгэд ингээд ер нь бол өөдөр бид нэр ихэнхтэй ихэнх тэнцэд оролцохдоо ер нь бол бусад багийнхаар опти амар өвдөлж тоглолцгоо. Энд эн тэнцэн дээр одоо Beijing-д тоглосон тэнцэдэр бол ингээд по старин рофт ихэвлэх хортой байсан зүгээр жоохон 50-аа тоглохгүй бас нөгөө эмоциг гаргахгүй байх юм тестээ. За анужиг од имэгтэй хүн тэгсэн ер нь ягаад энэ рофт ерөөсөө ингэдэ одоо шийдэл зүгээр шууд ингээд имэгтэй хүчтэй өөр юм ингээд ингээд тоглол ингээд сонирхолтой байх таараа штэ тий. За загур өмсөх ч юм уу одоо мэйк ап ч юм уу гэдэг ягаад одоо ийш уруу дтагдаад ч юм уу эсвэл өөрө хүсэл зөрлөг байнуу А манай өвөө ингээд бас оюутнууд оюутнууд таа ингээд раптиг яг бас тийм робоконд орцсон гэсэн хэрэг байхгүй юу. Тэгээд нэг удаа ингээд шүүхч мөхчийд байсан. Тэгээд бүр багасаа хош ингээд өөтэйг ханд ингээд рофт мофт ингээд орлоод youtube-с тэгээд ингээд сургууль дээр рафтийн баг байна гэхэд бүр авер баярлаад бүр ингээд гүйдэж очиод багшаас гүйд гүйдэж орцсон. Зас өөөгтдөөс нэмсэн танилцъя гэж бодож जैन. За мана энэ гүгин гэдэг го бас ямар төрөлд орцсон бэ? Наа몽голын Монгол төмөн сүгэл энэ сүгч аа ГТ тамир гэдэг. Болохоор 11 ян ингээд сэлцдэг тийм тийм гэдэг аанх болохоро за аанх болохоро ер нь манай үед нэг тийм робт сонирхтой хөдөл айгу цөөхөн байсан. Тэгэхээр манай ангиас манай ангихаа ерөөсөө а ийм төрөл байна уу? Одоо ерөөсөө оролцоо гэхдээ тэгээ багшаас асуухад тохоо үед яг лего төрөл байсан. Аа за одоо энэ шүү дээ. Тэгээ одоо энэ робт болохоро яг сумо гэдэг төрөлд нь бас ордог. Аа сайн нөгөө нэг тани ярьсан шүү дээ сумо гэдэг тий. Тэгээ сумо нь болохоро угаас нэг эсрэг нэг шууд талбай дээр үйлцэн. Аа тэгээд оо шугам дагдаг робот аа тэгээд за минь сая бейджинд оролцсон миний төрөл болохороо оо анноун буюу одоо яг яг олимпиач хэрэг тохоо уйд нь очоод бид нар роботийг бүтэн задарсан байх хэвээр програм юусе эхлэгүүлах хэвээр бүх хүмүүс тэрийг ингээ хянана аа тэгээд шууд тэр доороо бүгдийг одоо эхнээс нь угсрэн яг бүгд бүх хүмүүс яг 0-оос эхлэнэ бүгд эхнээс нь угсраад бүгд програм эхнээс нь бичээд тэгээд яг тодорхой аа за одоо тийм даалгаврыг тохоо уйд өгнө яг тэр даалгаврыг хэр гүйтгэснээс наамаад ингээд үнэлдэг. Аа зээ. Тийм. Тэгээ тэнд чий болохоор тийм одоо зай нэг асуусан шүү дээ те одоо тийм шаардлага марлаг тавьдгүйгээд. А лего дээр болохоор ер нь ингээд ер нь ингээд яг бүтцийн л харчдаг хүмүүс. Аа тэгэл бүтцийн хараад аа тэгээд яг одоо тийч ингээд 2 цагийн хугацаанд хийдэг хөөхгүй. Тэгээ яг хугацаа дууссан л бол одоо тухайн хүмүүсээс одоо бүх юмны ураанд, роптын ураанд, гар утгын ураанд, компьютерийн ураанд. Ү зээ зээ бас хатууд өрöntэй. Бас хатууд өрöntэй. Яг тэгэхээр Тийг оо энэ бостыга бодох юм бол одоо жишээ нь төмөр роботууд юм уу металл бодтой төмөр роботуудыг болохоор бид нэг компьютер дээр бичээд залгаад одоо программа шарддаг одоо шарддаг гэдэг нь болохоор нэгэ програмыг явуулдаг. Аа зөөгүүт л лээгөө болохоор яад гэхээр бид блүүдүүдэр уцаарсаа уцнаасаа ч гэсэн програм чиглэж болдог учраас тэр тэмцэн дээр заавал үгүйсэн байхгүй бол болтгоо. Аа тэр ер нь их илдэгдэх юм биш тэр ер нь бодоо тийг бол л энэ хийцэд удаад нэг л хакардж болно гэдэгтэй адилхан хүмүүс ийм бас айгу ингэж юу яадаг л та одоо ингэ л лего гэхэр айгу тийм хүүхдийн тоглом шиг гэж одоо хүн болгоны харуулцэг тийм тийм ерөнхий ойлголт нь тийм байдаг. Гэхдээ яг юу гэх юм одоо чинь манай багш бол одоо ингэ мэгэ боё одоо тийм том сумоор ингэ олон жил явцсан учраас ингэ ер нь ерөнхий сумон дэр нэг иймэрхүү юм байдаг даа ч юм уу тийм учраас ингэ бид нар тайгуу тийм наалдцтай байдаг хөөхгүй одоо лего гэсэн тий робт юм чинь бас битнэрт ингээи хийхэд аюулхан. Тийм бэ. Одоо манай шинэ дасгалжуулагчийн хүүд бол тэнчин шин та одоо тактик ярьж штэ тийм нөгөө бас тулчлаг байна тактик байна. Өрсөлдөгчдөө бас ийм одоо тактикээр үйл үйлцгийг л ярих юм байна штэ тийм. За манай цаадлийн оролцогчийн тохтой. Тийш гэдэг. Би юу 6-аас таах тэгэд адилхан нөгөө амир хүл мөнгө төрөлд ордог. Аа зээ зээ. Тийм. Тэгээ юурын амир хүл мөнгө төрөх үн 6-аас таах төрөлд нэг ордог байсан болохоор хин нас нэг жоохон ингээд тулчлагтайсэн. Аа тийм байх тийм ээ. Тэгээ. Одоо тэн чинь ямар ямар орны өрсөлдөгчүүд нь бас хамгийн ширүүн байв. Тийм. Аа тэр чинь одоо ер нь арга тактикээ өгдөг чинь юу ер нь яагаад Аа ер нь ингэсэн оххой. Игдүүцэл бүр гээ. Муусаа юм чинь ингэ нэгж жагаад нэг роут чинь гээд тэрийг бүүнэр ин копдсах хөө. Тэгээ нэг төрөлд ингэ 3 3 3 3 3 баг олтсон орц хөө. За за за. Нэгдэл тэгээд 4 секундтэ яддаг нөхдүүд ингэ амар олоо ороод ихний дэмээр бүгдийг ингэ эзэлчих ээ роп тагтчих болохгүй гэсэн юм дүрэн байсан юм аа одоо ингээд өмнөх өдөр нь ингээд жоохон хүмүүсийн төрөлтөнд орцсон байгаа нөхөр нь дараагийн өдөр нь ингээд бүр ингээд насан туршны төрөлтийн ингээд бүр ингээд хэнтс гэх юм уу бүр ингээд хэзүү ингээд бата замын төрөлт хэмээ тэнд нь орцов хэвчих юм бүр тэг ингээд ингээд дараа нь ингээд харж байгааох байх басаж уулагчтайгаа нийлцэв ингээд дараа манааш шиг баг данган дан ганцаараа ингээд цагаан цараасны тэр зураас тагтдаг төрөлт нэг байж байгаа юм да. Аа. Тэр нэг ихэд яг нэг рот хийж байгаа хэрэг бүгдийн копидод орчихсон. Ер нь нэг халтхан ингээд харахад бол жоохон булгайцсан гэдэг ч юм шиг жоохон тиймгүй юм хардталтаа үсгээр л юм болсон юм байна шүү дээ. Яг рот нь бол хийл ерөөсөө нэг юм сул талгүй ер нь бол гой гэсэн заяо. Зөөр ингээд нүхтүүд ингээд нёгийг олноор хийцсэн. За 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 тэр нь одоо бас нэг талаар тактик бас байж болох юм байна тийм ээ. За манай энэ урц чих үү. Наа буучин гэдэг Монгол төмөс сургалын токсин гэж зургч. Аа тэгээд энэ жил хөлбөхийн паг яглахч болсон. баяр таахтай байна. Миний ортод төрөх юм бол яг урд харагч байгаа Америк хөлбөгийн төрөлд нь ордог. Тэр ер нь довтлогч нь шугамар тоглож байж байгаа. энэ жил терро тоглолцсон. Аа зөө зөө. Тэгээ ер нь бит бит дээр дангаан цаана авах биш их олон төрлттэй. Яг л нэг тамирчтай шиг. Нэг нь нэг гроктой зуралж байгаа. Нөгөөх нь анаа хийжийх гэсэн юм уу? Тэгээ олон төрөл зүй зүү. Тэгээ янз янз одоо ингээс ассин гэдэгтэй дэлгэц юм уу? Тэгээ ер нь олон төрлтэй. Адилга байгаана шүү дээ. Аа. Тэгэд тэгэхэр ч одоо багаа бүрдүүлэн та нар хоорондоо баг болж ажиллана гэдэг бол энэ бол нэг ёсны e-sportи бодит жишээ нэг юм биш шүү дээ. Яг ойлгож байна. Ер нь альтэ. Аа ер нь яг грок гэдэг бол яг күнтэй хэлэх юм. Аа ажилхан хөдлөн ажилхан бас ингээд их хөдлөх юм бол цэнгэн дуусна тийм. Ер нь аль яг тамирчтай ажилхан. Яг өөртөө л яг өөртөө татгаа болохоос шүү. Тэгээ ер нь яг тэмцээний ард ямар гал гарсан ер нь хэрэг шатдаг бай. Шатх юм шатнаа. Цихэн, циг циг цигэн галзаа болохоос бас юм шиг болно шүү тийм. Нэг баяр хэн, нэг гон хэн, нэг уурал хэн шүүхчтэй баран хөдлчих гээд байгаа юм. Тэмхэн юм зүндэй болно. Гэтэ эцин дүн та тоглолтын үеэр бол тамирчин бол тамирчин сэтгэл хөдлөлөө барьддаг хэрэгтэй. Японсынч гутirsнч баярлсанч. Эсвэлдлийн хүмүүс тэмцээний дусны дараа гаруй ирдэг хэрэгтэй. Ер нь бол дүрмийг нь сайн барьдлаа. Хм хм. Тэр чи оф тэмсэний гол юм байгаа дөрөнг хэрэв зөв зэрч юм бол бас хасагдлага юу л бас байдаг. Аа асуулах гээд тэгэл янз дүнзэл байдаг баг хаал. Тэгээд тэнийг алтай гарах болохын эсрэг багт оноод өгөхөд гарч одоо ямар хэрэг байх юм тэгээд тийш тээ одоо ер нь л аюултай байх нь байна. Яг. Ер нь манай оролцогчидэр ер нь хэр бэлтгэлийг вазаад юм болоо. За оролцогчдоос бас асуу юм одоо багш багш даалгалжуулагч нараас бас дунд нь асууж байгаа шүү. Аа. Аа. Ер нь бол дурчлагын хэвэл тоглолт болох нэрийг яваад хэлнэ. Яг рофти хэвэл а хагас жийл мэлцэн ууд нэг нарийн хуцаанд загураа гаргаад тэрийг ингээд шөнжин сууч хийгээд засур байх юм бол тэрийг за цаг хуцаа ер нь нэлээд авдаг учраас өртнэс ер нь ихлдэг бид нэр тэгээд яг тэнцэнэхийн өмнөх үедэр яг ропто тест хийж үзээд тэгэд ингээд асуудал масуулах юм бол тэрийг яг тэр доор нь тасад тэгээд ер нь л ер нь л яг тэнцэний өмнөх үедэр нэг гурван цаг мартл хүртэл сууна аа ер нь хөгтдөөсээ бас нэмж асуухад ямар ямар хичээлдээ сайн хүүхдүүд энэ оо рофтиг ингээ хөгжүүлэлтэ оо энэ тэмцээнд ороход жоохон ойр гэх юм болов аа би ганцаараа тий дараа нь бас ярьж болохгүй би ганцаараа биологи, хими ангиг хоёусну бүгдээ ингээ компьютер ساينс фит фит янг хөрөө тэгээд ерөн нь бол миний турш миний туршлагаар бол ингээ нэг даавал нэг хичээлгээд ахгүй зүгээр ротэн до да амар сонирхолтой тэгээд ингээ хүсэлтэ байгадах юм бол ротэн до орох явц болно. Тийм. Яг ярьсан нөгөө яг хичээлний хамаг уу зүгээр ингээ одоо анаж байгаа да юм чинь ингээ яг хичээлээ хичээлийн сонирхлоос хамаараа ротны сонирхлотой хамаарлалгүй гэж ахгүй ингээ ротцыг ярих юм бол хичээлтэй бол нэг заа mm -hmm. бүр ингээ гүн физик л орж ирнэ тэгээд эсвэл yeah. одоо <coughs> програм орж ирнэ түүнсэл ингээ хүсэлттэй бол нэг хичээлээс бол нэг хамаарлалгүй Яг хөвгөөлтөө доо чиньд энэ раптор одоо ингээд энэ олон жилемж тэмцэн дгээ ороод ирэх юм тухайн тамирчин юу нөр яаж хөвгддгийм болоо Аа яг одоо тэмцэн тэмцэний араас ингээд болохгүй юм ингээд бодоол хөвгөн одоо жишээ нь ингээд саний ингээд зураас загтуд дээр хэд ингээд олон усд ороод үзэнгүүд ингээд нөхтүүдийн хийж байгаа ингээд роптийн төвшин хэд тэр ингээд одоо ашиглаж байгаа юмнууд бол шал өөр гоххой бид нар чи ингээд Монголдоо үзэнгүүд ингээд Аа за за энэ гоё юм байна энэ гоё юм байна гэхэл ер нь хүмүүдээ нэгэн хүмүүдээ яг нэг төрлийн юм авцсан энэ тэрүүгээр ингээ өрсөлддөг гэсэн олоос гараад тэрийг ашигласан тэгээл юм шатгаал тусаж байгаа юм ер нь одоо манахны оролц хамгийн том тэмцэн гэж ойлгож болох уу тий сурагчтай байсан сурагчтай байсан тийм бас тэгнь аргагүй бахал та тгээс асуухад ер нь цааш цааштай бол ирээдүүл маш их хэрэлт харагдчих байна. Хоёр багшаа за ойлонгаас нь асааж байгаа шүү. Хорийн одоо манай клубын зорилго хэмээн бол Японы улсд болох тэмцээнд оролцох гэсэн бодолтой байгаа. Аасан. Тэг. Тэгэд аа илүү олон багт амьэрчтэй болчих те. Аа илүү их одоо энэ рофтыг олон хүнд түгээх гэсэн миний өөрөө хувийн зорилго байдаг. Аа. Тэг. Тэр юм дээр хурхилчэн дээр хөтлөж та. Аа. За таны хувьд За ер нь бол роптор дамжуулаад энэ хов хүнийг хүүх тэй хөгжүүлэх аягуу чухал. Биднэрт сайн ропт байна уу, муу ропт байна уу? Аа, гол биш. Энийгээр ч ашиглаад хүүх тэй хөгжүүлж байгаа нэг чухал. За, нөгөө хөгжөлтэй орнууд маань яаж яаж ингэхэр нөгөө технологи хөгжсөн. Тэг нь өөрөө үйлдвэрлэгч орон. Тэгээд тэд нар ч энэ тэр сайн хэллээч нэг роптыг сайн роптыг копидод хийчихээн. Бид нар ч ин материал, бүх юм данда гатнасаа тийм ч хараач тийм ээ энэ техник машинууд маань өртөг ихтэй тэгэхээр бид нар төрнч ханталгүй бид нар өөрсдөө төр юмчтэй алсын сургуулхгүй тэгээд төсөв дотор баригдахгүйгээр өөрсдөө сэтгэхэд энэ олон юуны чинь бас зардал мөнгийг олох сургуулийн өдөрлөг бидрийг дэмжих тийм ү ингээд энүүгээрээ хөөхтэй хөвжүүлэх нь хамгийн чухал Мм. Гол зорилгонд юм байна тиймээ. Тэнгийн гол зорилго нь эрэдүүд мана хөөгтөө зөвхөн хичээлн чихэлн чухал гэж ойлгохгүйгээр хүм байх. Энэгээрэ дамжуулаад хүнтэй танилцах, харилцах, ядаж нөгөө нэг мана амил дээр эрингэн дээр цусаа гартал зодолдо толсоо гартал тэрэлдэг гэдэг <us> шиг тийм айгуу тийм нөгөө алсыг харсан тийм тэ, сайн хөгжил хүмүүжлийг олгодгоор энэ өөр ороод ч айгуу чухал юм байна даа гээд цааштай бол бос л нэг Монгол улсын одоо хөгжил цэцэглэлтэнд мэдээж л нэг инженерүүд гэдэг чинь гурдаа байх хэрэгтэй шээ тийм ээ энэ дэр бол маш сайн боловсөн хүчин бэлдэж байгаа бол хоёр тас гүнээ талрахж байна за их том тэмцээнд оролцлоо та бүхэн маань тэн дээр оролцогчд маань ер нь хэрэг сандарч ийсэн бай ер нь сүрдчихсэн юм яасан аа амир ингээд бид нэр амир болно Ирануудтай юу таралдаад тэгээд ингээд амир тэдний роптууд нь бүр яг ичлэх роптууд тэгээд ингээд амир олон байсан хгүй тэр ингээд тэниért юу ачих вэ гэдээ амир сандарсан тэгээд ер нь бол амир айдтай зарсан тэгээд тэнд дээр чи бол яг нөгөө багш насжуулагчийн тэр үг тийм бас нэлээд нөлөөлн л дээ тийм ээ тэнд дээр чи бага зэрэгч бол бас магийн ахлахч бас тэнд дээр чи бас үг гэлэн ш дээ тийм ээ ингээд ийг ээл тэгээ ханийг сүлийн яг альтин төлөв яг тогтол ингээд таа дүрсэж байгаа л да. Ингээд сүлийн 10 секунд асна ингээд рофтууд ямар ч хөдөлгөөнгөө таалч эхэлж байгаа хөх ингээд манай онголчор бөөд. Таа багсах цсэн улам халан чангарал. 5 4 3 2 1. Тэгээ шүглэлт үйлсэн тэгээд тэхэд бол миний гарч хрэсттэйсэн ингээд удирлагат явчаатаг. Тэгээ ингээд багшины тэмрэлт ингээд бусны хаалгаар ингээд ингээд ухаа ороод ингээд сэрхсэж байгаа хөх. Тэр нөхц бол хамгийн гоё юм. Юу юм ер нь тэр мөрч бол хизээш ер нь дахиад завсалдаг байх. Наад таа да нэг төсөөлөгдөж байгаа нэ юу гээд нэг raft хорндоо толдөг нэг atom гээл одоо би үүдэх тийм бийл эсэл яг багы тэр гисэн юм ер нь үрдэжтэй. Өдөр таалд тэгээд өдөр таалд л хийж ийм. Эх гоё юм тэгээд тав хүмүүс мана үзэгчдэд медалаа бас мандатаа бас танилцуулж харуул бол тийм э. За. За. Энэ бол алтан медаль маань. Гүрэж гүрэж хийж авсан. Бас нэлен хөөсөө үтгэхтэй гээд За энэ болохоор мандат маань ер нь бол яг тэмцээний үеэр байхад бол ер нь их болсон болсон хэлээ. Мандат зүхэн орж байгаа шалгахдаг, мандатыг ингэ уушуулж таниулдаг, тгжиж зүхэн орж нэвтэрдаг тэмцээний үе бол мандат бол нийлэн хэрэг болсон. Аа зөө зөө зөвхөн одоо хүнд үзүүлэх юм чич одоо бүр баркод од нуушуул. Ошиошиоул, ошиоула. Тэ тийм үе. Одоо ер нь бол магадгүй л ахлын чич одоо өндөр түвшний спорт шүү дээ те. Тэн дээр чи бослоо яг л адихын бүх юм хиймэж таарханд биш те. За ингээд бидний бид бүхний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж. За тэгээд монголчууд маань рофтор за яста урагшаагаа явж Жичүүлж ирсэн та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд хоёр тасгал жуулч одоо мундаг энэ мундаг оролцогч тамирчид та баярлалаа гэж хэлмээрэн. Тэгээд Японы болох тэрхүү тэмцээнд та бүгэнд нь бүгдээрэнд нь амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэн ажил үйлсэд ихээ амжилт гаргаа. Хамтасаа үүсгэж та бүхэндээ баярлалаа. Энэ зүрээд Монголын өвлө өндөрлөж байна.